Уртын дууны буян ардын уртын буян их хатаа манай үндэсний их уртлаг уртын дуу морон гоор хөөмэйгээд дэлхийд Монголыг таних тул энэ сайхан их уртлаг юм аа. Буян тэр тундаа байж өгсөн энэ одоо хүн бий сэтгэл манай одоо уртын дуучин болж өсөж гинтэж одоо өвгөн боллоо. Ингэж одоо өөрийгөө өр хүүхдээ ахトゥунырэ тэтэж авсан. Энэ уртын дууны буянаар ингэж явсан. Тэгээ энэ буян маань өнөөдөр ирж одоо ядарч дөрөөд бие өвдөж ир болсон. Ийм нас өндөр болсон хойно уртын дууны буянаар энэ та бүхний маань одоо буян гисэг сэтгэл санааны дэм орж ийм сайхан мөнгө төгрөг ийм тариа эмчилгээ томцолгоонд хэрэглэж ингэж өглөө. Аа тэгээд энийг юуны төрөнд өвчнөдөө хэрэглэхээс гадна бас өөрийнхөө ажил амьдрал буян даа бас эхлэнэ. За тэгээд дараагаар энэ тарентон дээр болно. Ер нь хүнийг ямар талталтай хүн, ямар ч баатар хүн, ямар сайхан хүн байлаа гэхэд хүн болсон ойнч гэдэг юм уу, бод чадхан байсан ойнч гэдэг юм уу, тосолсон дорвол амьд зөрөн арай нэг гайгүй ингээд танагтай байгаа тань тосолно гэдэг бүр их буй юм. Өөрөө мэднэ, нэгдүгээр, хоёрдугаар юу зарцуулхаа мэднэ, хэнд яахаа мэднэ. Тэгэхээр энэ та нар бол их сайхан буян хийлээ. За энэ нь зүтгэсэн одоо мөнгө жаргал тэргүй та хүмүүс маш их баярлалаа. Тэгээ энэ ирж байгаа гахаа жилдээ та нар маань илгээрээ ин хамгуулна, төрлөөрөө төвшин хамгуулна, урт настай удаан жаргалтай буян гişгэн дэлгэрсэн сайхан жил энэ жилээс эхэлнэ гэдээ дуурай. Урлаг соёлд үтгэж байгаа энэ сайхан ажил чинь бүтэн уртын дуугаа мэдхий хаяараа, уртын дуугаа дугаараа дуулж байгаараа, усад ажиллаа мэдхий хаяараа, амьдралдаа хэрэглээрээ ингээд явцгааж байгаа гэж би захия. За тэгээ та бүхэд их баярлалаа. Ийм бүтэн одоо тэгээ энэ миний энэ одоо та нарын хэлдгээр 10К гэдэг юмд нэгдсэн их олон хүн байна. Хөгжим чинь, дуу чинь, энгийн хүн ч байна. Одоо буруу хуур урдаач мастерууд ч байна. Янз янз бүтээлүүд гадаад хүний нэр хүртэл болж байгаа юм. Энэ улсуудад би одоо тэр болгон тоолоо, тэр болгон очоод баярлаа, баярлаа гэж үуч чадахгүйгаас хойш энэ одоо хотоос энэ орон зай гардаг гэх бүгдээ маш их талархлаа гэж одоо та нарын амьдрал ажилч нь өндрөө зөндөр амьдрал төрлийа. Урт наслаарай гэж өрөө яа. За баярлалаа. Аа, өөрөө дотор шиг ээ. Өөрөө. Тэгээд нэг хэсэг энэ хоёрыг ирэх гэж